Савийнхаа хөвгт хамгааллын тухай хуулийг зарчим хувьд бол дэмжиж байгаа. Бид ер нь их хурл их хурлын гишүүд байнга орч нэг юм дээр анхаарал байгаа юм да. Хууль хийхлээр бид нар хууль хийхлээр яг хүүхд хамгааллын хууль хийж байгаа. Яг тэр хүүхдэд бид нар ямар тусламж үйлчлэгээ үзүүлэх вэ гэдгээ уг нь эхэлж их сая ярьж ямар байх. Тэгээ бидний практик туршлагатай тэрийг ярихаас болдоор л хууль хийхлээр эсвэл одоо төрийн захиргааны байгууллагууд өөрсөндөө байх эрх авдаг, эрх авах гэсэн юм ярьдаг. Эсвэл байхын бүтэц оронтой ярьдаг. А яг тэр хүүхдтэй холбоотой тусламж үйлчлэгийн нэмийг нь хэр одоо бас ярьсан юм бол доо. Тэрийг нь орхитуулаад тэгээ нэг байхын өөрсөндөө л төрийн захиргааны байгууллагууд эрх авах гэдэг бүтэц оронтой ярьдаг. Ийм л нэг буруу жишгээр л яваал байх. Тэгэхээр энийг одоо бид нар одоо бас анхаарах цааштай юмсан анхаарнал нэгдэх асуудал. Хоёр дахь асуудал нь ер нь бид нар ингээ хүүхдийн асуудлыг олон жил ярьж байгаа үрдэн гарахгүй байгаа юм. Хит одоо хүүхдийн асуудлыг эцэг эхээс нь гэр бүлээс нь салгаж ярьдаг. Засаг захиргаа орон нутгийн удирдлагаас нь салгаж ярьдаг. Хүүхдийн асуудлыг хит одоо улс төрчид авч тавьж улс төржүүлдэг, ашигладаг. Ингээ энэ буруу одоо бидний үйл ажиллагаанаас болоод энэ хүүхд хамгааллын асуудал олон жил үрдүн гарахгүй байх. Нэг хэсэг одоо хүүхдийн асуудлыг шатар сайд хариуцах ёстой гэж байхад тагсан. Сүүлд нь тэгэл хөдөлмөрийн байгууллагын сайд эрхлэх асуудал өрөөнд бол очсон. Хит энэ хүүхдийн хамгааллын асуудлыг төвлөрүүлэх гэдэг, төвөөс удирдах гэдэг, төвөөс зохицуулах гэдэг асуудал бол бид нар маш одоо буруу олон жилийн буруу замаар л явсан би бол тэгж бодоод байтий. Орон нутгийн одоо удирдлагууд хүүхд яг тэр орон нутгийнхаа иргэдтэйгээ ажилладаг, хүүхдийнхаа асуудалд бол анхаардаг, тэр одоо эрх хэмжээг нэмэгдүүлж өгөх. Гэр бүлийн эсвэл одоо салгад одоо бид тэр олон жилийн гэр бүлийн эсвэл одоо салгад эцэгхээс нь салгаж төрийн захиргааны төв байгууллагууд хүүхдийн асуудлыг босоо одоо тогтолцоогоор шийдэх гэж өдр явсан. Энэ гажуудлал бид нар яг суурээр нь засах хэрэгтэй байна л дээ. Энэ одоо хууль нэхэр одоо засч чадсан. Уг нь одоо болдог бол би өмнө ч гэсэн яриад байсан. Гэр бүлийн асуудлыг хүүхдийн асуудал эцэгхээс нь гэр бүлийн одоо асуудлаас салангаж ярих боломжгүй маа. Гэр бүлийн хууль бүлтэй үн зэрэгцээ хамтад нь эдрээ яриад явах хэрэгтэй гэж яриад байсан. Тэгээ гэр бүлийн хууль нь бас нэг их хурл руу орж ирэлтэй гэж бүдгэрэл чимэг болчихлоо л дээ. Ийм одоо бас нэг зарчмын асуудлууд байгаа юм. Хоёр дахь нь бид нар би бол засгийн газрын орж ирсэн сандыг нь бол зөв гэж хараад байна. Засгийн газар чинь санд орж ирэхдээ энэ хүүхд хамгааллын ажилтны чи асуудлыг хүн амын тоо тэр нутаг дэвсгэрийнх нь хэмжээ засаг захиргааных нь нэгжийнх нь нөхцөл байдлаас уйлд хамааруулаад засгийн газар тэр оронтойны хязгаар юмыг тогтооно гэсэн юм орж ирсэн шүү дээ. Тэгээ манай их хурл бол тэгэл ерөөсөн засгийн газрын орж ирсэн салыг үгүйсгээл банк гоор ажлын хэсэг дээр засагтай ярихгүйгээр тэр хөндлөлийн юм яриад тэгээ байхын одоо төсөв дээр ачаал авдаг. Ийм л буруу жишгээр л яваад яг энэ жишгээр л явчих. Би бол ингээд их хурлаас ер нь одоо бүтэс оронтой ярьдаг энэ бол зарчим нь ерөөсөн буруу. Тэгээ засгийн газрын орж ирсэн хүн амынхын тоо нутаг дэвсгэрийн хэмжээнээс нь хамааруулаад энэ одоо ажилтных нь оронтойны хязгаарыг засгийн газар нь тогтооно гэдэг тийм л зарчмаар явбал та бүхэнд ч хэрэгтэй хийндэл одоо хэрэгтэй л дээ. Тэгэхгүй ингээд их хурлаас одоо ингээд оронтой баталдаг, бүтэс баталдаг ийм л буруу зарчмаар бид бас манлайлаад байгаа юм. Энийг бол бид засах ёстой. Би бол засгийн газрын өргөн барьсан тэр хувилрыг нь бол зарчим нь бол зөвл гэдэг юм. Тийм учраас бол би энэ заавал одоо суманд 3000, хорон 5000 бол хүүхдээ. Ер нь бол нэг хүн бий болсноор асуудлыг шийднэ гэж байхгүй шүү дээ. Бид нар бол хүн хүчийн зөв одоо хуваарлаад хүүхдэд үзүүл тосон үйлчлэгээнийхээ асуудыг оновчтой болгоод шийдвэл бас боломж байхгүй ч юм байхгүй биш дээ. Сургуулийн нийгмийн ажилт ингээл н хүн байна. Суманд чинь хамгийн газарт бас яг янз янзэл ажил хийдэг бах нийгмийн ажилт ингээл хүн бий. Ийм одоо юмнуудаа нэлээд зохицуулаад цогцоор нь одоо хараад одоо явахын зорчинд ер нь бол их хурл дээр ингээд бүтэс ярьдаг төрийн захиргааны байгууллагуудын эрх хэмжээг нэмэгдүүлдэг оронтой ярьдаг энэ юмнаас л бид бол салах хэрэгтэй. Би бол засгийн газрын тэр сандыг нь бол дэмжиж байгаа. Тэрүүгээр явбал хамгийн одоо оновчтой л гэж байна.